гол нь Таван аймгийн 37 сумын газар нутгийн хамран урсдаг 704 метр урттай гол юм. Тус голыг дагаж 1.3 сая хүн амьдарч уснаас нь ундаалдаг бол нийлсчүүд нэг өдөрт зөвхөн ахан хог хаягдал 1100 тонныг бий болгодог. Энэ хог хаягдал нь хөрсөөр дамжин туул голын бохирдолд нөлөөлдөг бол эргэт туул голын эргээр аялж цугалахдаа их хэмжээний хог хаягдал хайдаг нь усыг бохирдуулах бас нэг хүчин зүйл болдог байна. Мөн туул голын ойр орчимд 20,000 гаруй үйлдвэр аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулдаг. Үүнээс 84 тусгай зөвшөөрөл эзэмшдэг бөгөөд хайрга дарга олборлох үйл ажиллагаа явуулдаг. Хайрга дарга нь усны тэнцвэрийг хадгалж ундрагыг нэмэгдүүлдэг гол хүчин зүйл болдог байна. Мөн улсын хэмжээнд 50 гаруй арь ширний үйлдвэр үйл ажиллагаа явуулдагаас 46 туул голын ойр орчимд байрладаг бөгөөд арь шир угаасан бохроо шууд туул гол руу асгадаг нь бохирдлын хэмжээг нэмэгдүүлэхэд гол нөлөө үзүүлдэг. Мөн нийслэлийн төв цэвэрлэх байгууламжийн бохирыг 50% хувиар цэвэршүүлээд шууд туул гол руу цутгадаг. Энэ нь бохирдлын маш том хүчин зүйл болдог байна. Туул голын бохирдол хүний хүчин зүйлээс нилээд хамаардагч байгалийн хүчин зүйлээс хамаарч ширгэх аюул мөн нүрлээд байгаа юм. Тухайлбал Монгол орны агаарын хэм 1.5 хэмээр нэмэгдсэн ганцхан туул гол гэлтгүй бусад гол мөрнийг ширгэх аюулд хүргээд байгаа юм. Энэ мэт хүчин зүйлээ шалтгаалж туул гол ширгэж байгаа нь 2020 он гэхэд монголчууд унтны усны хомсдолд орно гэсэн судалгаач хийгээд байгаа. За Монгол улс нь усны нөөцөөр ядмаг дэлхийн 145 орноос 121-дүгээрт ордог. Гэтэл өнөөдөр 1.1 миллиард хүн унтны усаар гачигдаж, хорон тутамд нэг хүүхэд буюу жилд 2.2 сая хүүхэд шингэний дутагдалд орж нас барсаар байна. Ингээд бодохоор туул гол хамгаалах зайлшгүй шаардлага тулгарад байгааг харж болохоор байна.